Хай, өнөөдөр 6 сарын 1 олон улсын хүүхдийн баярын өдөр. Олон улсын хүүхдийн эрхийн конвенцэд 18 нас хүртэлх хүн бүрийг хүүхэд гэнэ гэж заасан байдаг. Тэгэхээр өхөөрдөм хөрхөн хүүхдүүдэд 18 нас хүртэлх эргэн бүрт хүүхдийн баярын гал халуун мэндийг хүргэе. Хүүхэд нас гэдэг чинь өөрөө хамгийн ийм ариухан, цагаахан, хөөрхөн үе гэж. Уу яг баг байхдаа ингэж их жахнараас аягүй хин үг сонсдог гэсэн. Тэгэд өөрөө яг хүүхэд ах үедээ тэргээ нэг ач холбогдол өгч тоохгүй. Тэгэл тоглоал яваад идэв гэж. Тэгээд том болсныхан дараа ингээд хамгийн гоё үе чи юу байсан бэ? Хамгийн нийтдээ үе чи ямар үе байсан бэ ч юм уу? Иймэрхүү асуултуудад дандаа ингээд эргээд хүүхэд үеэ бодоод идэг байхгүй юу? Тэгэхээр хүн болгон туулж өнгөрүүлдэг хэрнээ яг тухайн үедээ ямар үн цэнтэй хөөрхөн үе өнгөрч өгөөг яг ингээд мэдлгүйгээр том болсныхан дараа эргээд тэр үеигээ санан дурсдаг, санаалцдаг ийм үеилээд юм байна. Одоо дуу идэг да. Хүүхэд наснд хүргэж өгдөг. Гал тэр хэрвээ байсан бол хүн бүхэн сундаа гэж хаяа би боддог юм. Гэт яг л энэ дуу заа. Хэдий том болсон ч гэсэн, хэдий би хүн болж төлөвсөн ч гэсэн эргээд хамгийн сайхан мэдрэмжээ ер нь яг хүүхэд наснд л илүүтэй мэдэрсэн байдаг бах. За тэгвэл хэрхэн бага насаа, хүүхэд насаа хамгийн зүгээр, хамгийн сайхнаар өнгөрөөх боломжтой вэ гэдэг чухал асуулт гарч ирэн л дээ. Энийг хариулахаар яг нөө одоо хүүхдүүдийн өвөө эмээ аав ээж ах эгч нар шиг ч ингээд нэг энгийн ойлгомжтой юмыг дахин өглээд байгаа юм шиг мэдрэмж төрөх байх. Гэхдээ тэгэж өгүүлжсэн нь зүв бит юм байлээ. Аль болох эрт тэрийг ойлгоод, дадлуулахад сураад авсан байхад ер нь амьдрал цаашид айгүй хэрэгтэй юмнууд байт юм билээ. Баг байхдаа би бас тэгэл гэрийнхэн ингээл нэг юм аяарал дахин давтаж өглөө загнаад тахлаар нь ямар өглөө юм бэ? Ямар ядаргаатай ингэж амар их ингэж тэршээж боддог байсан. Гэтэ одоо бас өөрөө ингээл хүүхдийн ээж болол бас ингээд арай илүү амьс илээсэн байгаа юм туршлагаараа харахад яалтчгүй л тухайн үеийн одоо өглөө гэж санагддаг байсан. Тэр сургаалууд бол чухал байсан юм шиг санагддаг. Гэтэ яхав тэглийгэд нэг хориоцсон байхгүй л дээ. Гэтэ хүүхэд нас бол аливаа зүйлийг хөнгөн төвшөнд алдаа гаргахад уучлагдах, мартагдах боломжтой үе байдаг. Тийм болохоор цаашаа хичээл болно. Одоо ингээ хүүхдүүдийн нас гэхлээр 18 нас гэхлээр чинь 2007 оноос хойшоо төрсэн хүмүүс хүүхдүүд болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо би 2007 он гэдэг чинь 10 жилд нэг төгсгөөл явж исэн үе гэдэг чинь бас яалтчгүй л нэг арай туршлага хоримтлуулаад аваад заад зүглэх хэмжээнд хүрсэн үе байт юм байл да. Тэгэхээр одоо ингээд хүүхдүүд эцэг хийхэн эмээ өвөө гэх үгийг сонсохороо ингээд яа танд үед л тийм байсан билгүй одоо шал өөр штэ ч юм уу те ямар сайн хуучин уламжлалт юм ярьд юм би ч юм уу те нэг тэгж ойлгогдох гээд байгаа нь өөрөө амар буруу байхгүй юу? Энэ хэдэн зуун мянган жилүүдэд юу өөрчлөгдсөн гэж хүмүүсийн хэрэглэл өөрчлөгдсөн. Зүгээр л одоо хүүхдүүдийн хэрэглэж байсан зүйлсийг бид нэр хараахан хэрэглээгүйсэн. Бидний аав ээж бол бүр хэрэглэегүй мэдчихгүй, гадарлахчгүй л байсан юмнууд баг. Хүмүүсийн хэрэглэл өөрчлөгдснөөс биш хүний тарих, хүнээс гарч болох потенциал, бодол, оюун санаа, зэрэг зүйлс юусаа ахаагүй. Зүгээр хэрэглээндээ тааруулаад аливаа чадваруудыг л нэмж эзэмшээд байгаа болохоос биш. Яг хүний юм бодол санаа, хүч, чадал нь бол нэг өөрчлөлт огт гараагүй байгаа байхгүй юу? Тийм болохоор гэр бүлийнхнийхээ багш нарынхаа үгийг бол сонсчих хэрэгтэй. Эднэр илүү надаас илүү туршлагатай, илүү юм мэдэж байгаа болохоор эднэр миний төлөө үнэхээр зөв яриад байгаа гэж ойлгож үг нь хүлээж авчих хэрэгтэй. Тэгээд гэрийнхэн чи хөвчлэн ер нь юу гэж өгүүлж байна? Мэдээж тэгэл бити утас компьютер дэлгэцээ хараад нүдний чи хараамууд нь али ингэж ийм юмд уягдас сууснаас хичээл номоо хийгээч, ном уншаач, гарч биеийн хөдөлгөөнд дасгал хийгээч гэж тэгжгээ үстэй. Тэр чи ерөөсөө чиний эсрэг зогсоод чамаа гомдоохгүй зовохгүй дүглээд байгаа юм биш. Тэр чи яг үнэндээ амар үнүүг. Үнэхэр бодит байдал. Тэгэд ирээдүйдээ өөрийн сонгосон мэрэгчлэр хүссэн зорьсон замаараа явж сайхан амьдралыг хүсэж байгаа бол хүүхэд насандаа үнэхэр хичээлдээ, мэрэгтдээ шамдад суралцах хэрэгтэй. Нэг үг байдаг да. Нарны эртд ажил хийхэд үүлгүй болны сайн, насны багад эрдэм сурахад
залхуугүй бол бүр сайн гээд манай 10 жилийн сургуулийн дотор ханд бичсэн байдаг гэсэн. Одоо энэ орчин үеийн техник технологийн өндөр хэрэглийн дунд онлайн ертөнцөөр хүн болгон үзэл бодол үгээ хэлэх бүрэн эрхтэй юм болсон үед одоо ингээд маш олон хүмүүс өөрсдөө бас яг ингээд гаргасан амжилтаа баттгах тийм хугацаанд болоогүй ч за тэгэд голчлон өөрөөсөө дүү хүмүүст ингээд илүүтэйгээр тэднийг ашиглаж өөрсгөө болгож өөрөө оройдон суух зорилгодоор за хичээл ном сургууль бол нэг тийм чухал зүйл биш ээ. Өөрхөн хүсэл зорилго сонирхлыг олоод түүгээрээ ажиллаж мөнгө олоо ч юм уу те нэг ийм утгатай тэрнийх яг ингээд бүх хүнд батлагдаж ингэж нотлогдоогүй юм болоогүй төлөвлөгөө тактикаар бусдад зааварлах гэж оролддог. Үнийг бол ер нь сонсоод дэмжиж ойлгоод байх ямар ч хэрэггүй. Нэг бодлогын хариуг бодож чадлаа гэд чиний ирээдүйд магадгүй амьдрал дахиж хязгаарч хэрэг болохгүй л ах. Гэхдээ тэр бодлогыг бодож байхдаа өнгөрөөсөн хугацаа өөрийгөө шавхсан байдал тууштай зан төлөв гэдэг чинь чамд эргээд ирээдүйд чинь зөв хүнийг төлөвшүүлэхэд асар чухал үүрэгтэй байдаг байхгүй юу? Байж болохоор л юм байна тест. Манай хоёр далайн үцгээд цаашаа явчлаа. Би ганцаараа үлдсэн дээрээ гол усны сайхан дуу олж туулъя гэж юу. Баг байхад ах маань дуг их сайхан дуулдаг гэж үлээ. Оддын доор хуучраах өртийн домоотой. Юу ямар мөхөд болж байна. Ла тэрэ шиг ижитэнни төрөхтэй. Үстийн цэнхэр нураа санаад байна. Үрдэж хоцорсон ээжээ үгэлээд байна. Нарны доор мэлтэлцэх ясны шуудын гангана. Насны нэг тоогоор ухаан ботол урхаастай. Үстийн цэнхэр нураа санаад байна. Үрдэж хоцорсон ээжээ үгэлээд байна. За энэ дууг болох гэж үзье. Гэхдээ жавхлангуй ч нөгөө миний дууг битгий дуулаад агаар энэ гэдгийгсэн мэт. Гэхдээ дууг дуулах болно өстэй угаасаа. Угаасаа дуулахгүй тийм юм гэж үсэн гэж юу. Ихний далайн атлас сүлүү ихээс тагнын өвөр бэлтээс ихний хэмээр цацлан цагсан эцэг тэнгэрийн борох хөлгаа аян мэтрээ хашаан тугаа ашин мөнхийн аюумсаа Meeting no can okime any meeting of За бит гурийн бие хайд өнгөрөөж буй амралт тусаад өнөөрэ бижин лүгээ буцсан да. Бие хайд 3 хончлоо. Ер нь далайтай гоё тийм ээ. Тэгэд орой хурдны галт тэрэгний билет олдохгүй. Хүйт хоёр хамтдаа суугаад нөхөр маань 0-д журлан дээр суугаад хотлоо урд ганцаараа сууж байгаа.
За бай.